Татварын мэрэгчсэн зөвлөг үйлчлэгийн хуулийн дагуу татварын хууль тогтоомжийг боловсронгуй болгох саналаа тусгай эрхтэй хуулийн этгээдүүд нь төрийн эрх бүхий байгууллагуудад мэддэх үүрэг хүлээдэг. Энэ дагуу татварын этгээмжлэгдсэн нэгтлэн бодогчид 3 дахь чуулганы зохион байгуулж хууль эрх зүйн орчинд тодомтж байгаа бэрхшээлүүдийг хилэлсэн юм а. За эдгээрт өнгөрсөн оноос эхлэн хэрэгжиж эхэлсэн нэмүртийн албан татварын тухай хуулийн буцаан олголт, мөн давхар татварын тухай хууль, хүн амын орлогын албан татварын хувь хэмжээг нэмэгдүүлснээс үүдэлтэй тулгарч бэрхшээлүүд зэрэг цөөнгөө асуудлыг хилэлж санал шүүмжлэлээ сангийн татварын ерөнхий газар, гайлийн ерөнхий газар, нийгмийн даатгалын ерөнхий газар, улсын дээд шүүх зэрэг байгууллагуудын төлөөллөлүүдэд хөрвүүлж байлаа. Энэ жилийн чуулганы гол сэдвүүн болохоор нэмэгдсэн өртгийн албан татварын хууль түүнийг хэрэгжүүлэхэд тулгамдж байгаа асуудал. За, хувь хүний орлогын албан татварын хууль нь саяхан өөрчлөлт орсон. За, энэ хувь хүний орлогын албан татварын хуулийг хэрэгжүүлэхэд тулгамдж байгаа асуудлуудаар, за мөн нийгмийн даатгалын шимтгэлийн одоо асуудлуудаар мөлих одоо татварын маргаан асуудлууд үүсдэг. Энэ чиглэлүүдээр одоо ярилцж байна. Мөн татварын ерхий газраас энэ одоо 17 оны 7 сараас эхлүүлээд харилцан хамаарлын бүх этгээдүүдийн хооронд хийгдсэн ажил гүйцэтгэлийг тайлагнахтай холбоотой ийм хуулийн өөрчлөлтүүд гарсан байж байгаа. За, тэгэхээр энтэй холбоотой асуудлуудыг хэлэлцгээр чуулсан байна. Төр төлөгчдийн эрх ашгийг хамгаалж, татвар өөрөө тайлгнж ногдуулах болон төр одоо татвар төлөгчдийн хооронд гүүр болж ажилладаг. Дээр нь бол татвар төлөгчдийн эрх ашгийг хамгаалах уу юу? Манай нийт татвар этгээмжлэгдсэн нэгтлэн бодгчдийнхад дунд олон нийтийн арга хэмжээ олцгоо байгуулж ирж байна. За, өнөөдрийн энэ үйл ажиллагаа бол 2015 оноос хойш уламжлалт болгон зохион байгуулагдаж байгаа татварын мэрэгсэн зөвлөгүүдийн чуулга уулзалт болж байна. Татварын этгээмжлэгдсэн нэгтлэн бодгчид татварын мэрэгсэн зөвлөх үйлчлэгийг эрхэлж байгаа аж ахуй нэгжүүд нь татвартай холбоотой мэдээллийг татвар төлөгчд хүргэх, тэдний эрх ашиг хамгаалах, мөн татварын эрсдлээс урьдсан сэргийлэгчийг үүрэгтэй юм байна. За, чуулганаас гарах шийдвэрүүдийг хэрэгжүүлэх тал дээр төрийн байгууллагууд идэвх санаачлагтай ажиллахыг мөн энэ үеэр уриалсан юм а.